Азийн зүүн бүсийн волейболын аварга шалгаруулах тэмцээн анх 1998 онд зохион байгуулагдаж эхэлсэн бөгөөд Монгол улсад дөрөвт удаагаа явагдах гэж байна. Өмнө нь 2000, 2008, 2015 онд Улаанбаатар хотноо зохиогдоход эмэгтэйчүүдийн шигшээ баг 2000 онд мөнгөн медаль, 2008 онд хүрэл медаль хүртэж, эрэгтэйчүүд 2015 онд шигшээ шалгаран дөрөвдүгээр ор эзэлсэн амжилт үзүүлээд байгаа маа. Монгол улсад волейболын спорт үүсэж хөгжсөний 90 жил, Монголын волейболын холбоо байгуулагдсны 60 жилийн энэ жил тохиож байгаа бөгөөд энэхүү Азийн зүүн бүсийн тэмцээн 2017 оны волейболын хамгийн том тэмцээн болж байна. Азийн зүүн бүсэд 8 үндэсний холбоод харьяалагддаг бөгөөд 2015 онд бүгд найрамдах ард очисон Солонгос ард улсын баг уг тэмцээнд анхудаага орж байсан онцлогтой. Энэ удаагийн тэмцээн зүүн бүсийн багууд бүрэн бүрэлдэхүүн нэрэ буюу Макао, бүгд найрамдах ард очисон Солонгос ард улс, бүгд найрамдах Солонгос улс, Тайван, Хонконг, Монгол, бүгд найрамдах Хятад ард улс, Япон улсын үндэсний холбоодын баг тамирчид оролцохоор мэдүүлгээ ирүүлээд байна. Эрэгтэй шигшээ баг маань хараахан медальд хүрээгүй байгаа учраас энэ удаагийн тэмцээнд ямар ч байсан медаль зүүн гэсэн зорилготойгоор оролцож байгаа учраас энэ тал дээр бол нэлээд анхаарч ажиллаж байгаа. Шигшээ багийн маань хувьд тэмцээний бэлтгэлээ хаана хангаж байгаа юм бэ? Шигшээ эрэгтэй шигшээ баг маань дөнгөж саяхан 7 өдрийн өмнө бүгд найрамдах Хятад ард улсын Бээжи хотноо хамтарсан бэлтгэл 4 хоногийн хамтарсан бэлтгэл 3 багтай тоглолт хийгээд ирсэн. Одоогор бол Хасуу Мега Старс цогцлборт, Эко цогцлборт ерөнхийдөө тэнд үндсэн бэлтгэлээ төвлөрүүлж хийж байгаа. Мөн Эрчим клубийн спорт залланд бэлтгэлүүдээ хангаж байгаа. Тэмцээний зохион байгуулахад хамтран ажиллах түнш байгууллагуудтай өнөөдөр буюу тэмцээн болохоос сарын өмнө гэрээгээ аль биесээр байгуулж байгаа нь аль аль талууд үүрэг хариуцлагатай байж Монгол улсын нэр хүнд спортын маркетинг менежментийг хөгжүүлэх мэрэгчлийн чиг хандлагыг мэдрүүлэх зорилготой маа. Тэмцээнд оролцох тамирчид зочдын зочд буудлыг Баянгол зочд буудал, билетийн борлуудыг тэг цэгэ мэн, волейболын спортыг дэмжигч бизнесийн байгууллагын үйл ажиллагааг олон нийтэд сурталчлахаар GC Decau компани олон улсын тэмцээний гэрэл зургийг Стүүд 3-ын хамт олон тамирчдын цэвэр усыг Fitofit компани аюулгүй байдал хамгаалтыг OBS Security тус хариуцсан хамтран ажиллахаар боллоо. Энэ удаагийн тэмцээнд оролцохоор Азийн 180 гаруй тамирчин албаныхан Улаанбаатар хотноо хүрэлцээр хэмээн.